за нэг 40% нь жишээ нь онлоор номон дээрээс интернетээс хүнээс асууж мэдлэг олж аваач үлдсэн 60% нь дандаа мэдрэмжээр ингэж л хийсэн моднууд байгаа мэдрэмжээр. Та одоо энэ моднуудаа анх суулгахдаа ямар хөө бордоогоор борддог вэ? Ер нь өөрийн гаргаж авсан тийм бордоо байдгүй тань? Би өөрийн гаргаж авсан бордоо бий. Гэхдээ би энэ моднуудын хувьд бол бууц ашигласан. Яг л нөгөө нийтлэг тийм малын бууц ашигласан. За тэгээд илс ордгийн, малын бууц ордгийн энэ талаар бол мэдээл хангалттай байдаг нөгөө юу хэмжээ тун гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. За би өөрөө тэр өөрийн хийсэн одоо бордоо гэх юм бол өөрөө хийсэн биш л дээ. Малын бууснаас өөр бордоо юу ашигладаг вэ гэхээр хүнснийхээ хаягдлыг жишээ нь ногооны хальснууд биш үү? Тэрийг ингээд юу яадгийг одоо тэр харагдаж байна. Тэгээд тодорхой хугацаанд хагас жилийн дотор байдаг юм уу 6 сард нөгөө хог хаягдлаа ингээд цуглуулад хөрстөө нэг жоохон холиод жоохон чиглээд ингээд байгаад байх тэр дараагийн жил нь хачин гой хөрс бол. Тэгээд тэрийг ашиглаж байна. Цацрагны мод маань ер нь хэрэг услахаа шаарддаг юм болоо. Гайгүй миний үзснээр бол нэг их усалгаа бүр тийм их шаарддаг. Энэ чинь нөгөө тэсвэртэй модныхаа тоонд бас орно. Байглаараа. Тэгээд миний нэг ганц онцлог гээд би чамд нөгөө өмнө бас ярьжсэн тийм ээ. Ерөөсө байгальд мод яаж ургадгүй яг тэр хэлбрээр нь л тэр аргаар нь л болж игэл одоо ургуулыг хүний оролцоог аль болох багасгая гэж байгаа. Тэгээ мэдээж хэрэг ин чинь гой модон дотор хүн очиод энэ нэг мод болгоныхын тоог цэвэрлээл яахгүй шүү дээ. Тийм боломжч байхгүй. Тэгсэн хэрнээ мод хичнээн сайхан ургаад байдаг. Тэгэхээр энэ тэр орчныг бүрдүүлж өгвөл ер нь хүний оролцоогоор болох нь үгүй л гэж би зүгээр боддгийн. Гэхдээ ойлгомжтой шүү дээ. Гэр хорооллын тэгээд ийм хайрахтай хөрсөнд суулгасан юм чинь жоохон нэмэлт тижээл, арчилгаа, бордоо, усалгаа заавалчгүй шаардлагатна. Ер нь бол би тэгж нэг тайраа танаа тэгэл энэний навчнаас нь нөгөө хатцсан навчнаас нь цэвэрлээд байх тийм талын хүн бас биш. Тэгж бас арчилдаг хүн бий л дээ. Хүн болгоны арга барил их өөр. Ер нь та одоо моднуудаа хортон шавжаас хэрхэн хамгаалдаг вэ? Тий, хортон шавжийн хор устгадаг хор гэж тусдаа одоо мал имлэг тэгээд манай энэ дэлгүүрүүдээр байдгийг би тэрийг ихэндээ бол цацдаг байсан. Ихэндээ хэрэгэлдэг байсан. Тэр чинь нэг талдаа химийн бодис шүү дээ. Нэг талдаа химийн бодис. Сүүлд нь бодож исэн. За тэгвэл химийн бодис оролцуулахгүйгээр энэ модыг одоо өвчлөхөөс нь урьдчилан сэргийлж яаж болох вэ? За урьдчилан сэргийлэх ямар арга байдгийг байгалийн ямар өөрийнх нь арга байна гэж бодож эхэлсэн. Тэгсэн чинь ерөөсөө энэ байгаль чинь цогцсон гэд бүтээсэн байдаг. Тэгээ энэ хортон шавжуудыг түүж иддэг амтан байдсан юм байна. Тэр нөгөө шувуу. Нөгөө шувуу чинь яадаг вэ гэхээр би тэнд гэртээ цайгаа ууж хооронд энд ажиллаа хийж идэх байхгүй юу? Одоо чи ажиглаараа манай дахиа цацаг дээр бол өдөр ингээл энэ доороос юм түүж идээлээдэг. Гэхдээ энэ одоо будаа цацсан биш үү? Юу идэх юм бол дандаа өт хорхоо гинэ. Тий. Тэгээд би сүүлийн үед бол тэгжил бодож байсан. Яг тэд нар энэ навчин дээр суусан өтнүүдийн тэр болгон хүрч чадахгүй гэлээхэд тодорхой хэмжээгээр хортон шавжийг багасгачдаг. Тодорхой хэмжээгээр багасгаад энэ модонд тэр хортон шавжны ачаал багасаад ирэхээр өөрөө тэсвэрлж гарах чадвартай бол. Ингээд миний арга бол яг үнэндээ хэлэхэд байгалийн ухааныг л түшгэлсэн, байгалийн тэр хуулийн түшгэлсэн л аргууд байдгийг. За хамгийн чухал зүйл одоо ингээд моддоо услага байдаг. Тэгээд гэр хорооллын нөхцөлд бол байнгын одоо худгаас ус зөөгөл услаад байх бол маш хэцүү шүү дээ. Та ер нь усныхаа асуудлыг яг яаж хийсэн бэ? За яг манай төглийн хувьд бол нэг давуу тал одоо байдгийн би бурхандаа одоо талархлаа гэж одоо хэлэх ёстой баг. Тэрний үгтээ би даах энэ хашааг бүр одоо 20 жилийн өмнө авахтаал хутагтай хоббиг хийцэн байсан. Тэ? Тэгээд усныхаа асуудлыг шийдсэн. Гэхдээ би энэ төглийг байгуулж байхдаа бас нөгөө гэр хороололд нэгэн тал загвар хашаа бий болгоё гэж байгаа юм чинь яг наад асуултад чинь би бүр анханаас нь эхлээд бодож эхэлсэн. За би бол худагтай юм байж. Худаггүй хүн яаж асуудлыг шийдэх вэ гэд зарим туршилтаа өөрөө яг худаггүй юм шиг мөртлөө хийж ургуулж үзсэн. Яг адилхан ургаж байна. За хэд хэдэн арга байна. Би одоо тэр олон хэдэн аргын нэг 2 3 нэг л хэлье. За юу. Нэгдүгээрт ингэдэг юм байна. Би өөрөө тэр хэдэн модон дээр туршихад саарл ус гэж байдаг. Одоо бид өдөр тутмын ус хэрэглэхэд тэрний чинь за нэг 50% нь
ямар ч химийн бодисгүй ус гардаг. Будаа угаас ус. Нөгөө нэг төмсөө арилгаад ногоогоо угаадаг да. Тэгээ усаа хийчдэг бид нар. Нөгөө савнтаа устайгаа холио хийчдэг. Тэгж хэрэггүй. 2 ангил усаа. Тэгээд нөгөө гар угаасан савнтаа юм уу нэг тостой савыг фэригээр угаадаг штэ. Тэрийг муусныхаа нөхрөө хийгээд зүгээр нэг цайны шаар зайлах, будаа угаах тийм ямар ч химийн бодис ороогүй усаа савнт хийж хагаад модоо усал. Нэг арга. Саарл усаа ашиглах нэг арга. Энэ бол одоо их түгээн гэл энийг манайхан мэдчих хэрэгтэй. За бас нэг нөөц байна. Тэр гайхамшигтай нөөц. Би одоо нэг хэдэн шуудаа айл болгон хашаа болгонд л хэрэггүй шуудаа зөндөө байдаг. Нэг сайн услаад нэг ганц удаал зөөн үсттэй. Тэгээ шуудагаар ингээ хаачдаг. Яг энэ одоо энэ тогоо чинь том талбай биш шүү дээ. Жохон талбай. Нэг 2 шуудаа л ордгийг. Ингээ 2 шуудааг игнүүлээд энэ тоогоо нөгөө энэ усалцсныгаа битүүлж хагаад чулуу тавьчихдаг байхгүй. Тэгэхээр энэний ууршилт дэшээ гарахаа байчихна. Энэ усалсан ус чинь дандаа модондоо шингэнэ. Энэ хөрсөндөө удаан үлдэнэ. Тэгээ чи нөгөө худгаас тэр болгон одоо услах хэцүү гэж байгаа. Яг үнэ тэр болгон худаг руу гүүхээ байцна. Яагаад өгтөр битүүлээд нөгөө ууршилтыг хаацж байгаа учраас чи жишээ нь 2-7 хоногт нэг 4 удаа явдаг байсан бол жишээ шүү. Энэ бол янз янз л баг. Ингээд хаачих юм бол ганц удаа л явна. Ганц удаа услаад хаагаад тавьчихна. Ийм хоёр дахь арга байна. За бас нэг арга бас их гоё арга. Тэр юу гэхээр байгалийн хурд тунцыг ашиглана. Бороо байна, өвлөн цас байна. Цасыг хүмүүс тоодгүй. Одоо ингээл их гоё цэвэрхэн цас ингээл орцсны дараа бит хоёр хашаанаас гараад гудамжныхаа цасыг хашаанд оруулдаг шүү дээ. Тэгэхэд хөшөө харж байхад юм уу, цаатлын айлыг харж байхад хашаан доторх цасаа гудамж руугаа гаргаад идэх байхгүй. Ингээд хүний сэтгхүн хоёр эсрэг тесрэг туйл байгаа үс хоёр туйл. Тэгээ бит хоёрыг гайхдаг юм шиг байна. Гэхдээ энэ хоёр одоо цас ингээ гудамжны цас хашаа руугаа оруулаад идэг ямар сони хоёр үү? Зарим нүр асууж ийсэн. Гэтэл бит хоёр ч мод тарьдаг. Тэр модондоо ингээ овоолцдог байхгүй битүү. Тэгээ хавар хачин гоё ургана. Ийм нөөцүүд гих мэтчлийн ийм нөөцүүд маш их байна байглаас. Тэгээ хүмүүс нөгөө хийх хүн аргаа хайдаг, залхуурах гэж байгаа хүн бол шалтгаан хайдаг гэдэг шиг манайх ихэвчлэн гэр хороолох усгүй юм чинь тэр мод тарих бол үлгэргээд яваад үгүй шүү дээ. Үгүй болно. За ингээд Эркаха маш хүнтэй зөвлөгөө өгсөн танд маш их баярлалаа. За би та хэдий ч гэсэн бас их баярлалаа. Яагаад гэвэл энэ олон хүмүүст энэ мод тарих ийм зөвлөгөөг түгээнэ гэдэг бол бас их буянтай ажил. Тэгээд би нэг зүйлийг танаа телевизээр одоо энэ нэвтрүүлэг маань төгсөж явах шиг байна. Нэг зүйлийг бас нэг хэлмээр байгаа. Зөвлөгөө маягаар, уриалга маягаар тэр нь юу гэхээр монголчууд бид гайхамшигтай боломжтой улсууд. Ялангуяа гэр хороолт байдаг улсууд төр хувийн газар гэдэг бол өөрөө байгальтай хандлагыг илэрхийлэх хамгийн том боломж. Тийм учраас би гэр хороолт байдаг хүмүүстэй давын өмнө шүү дээ. Бус хүмүүсийн ялгаж байгаа юм биш. Давын өмнө гэр хороолт байдаг хүмүүсээ хашаа болгоно ийм төгөл болгооч ээ. Та бүгдд маань боломж нь бүрэн нээлттэй байна шүү гэж уриалж хэлмээр байна. Газар гэдэг бол өөрөө маш хүнтэй. Тэгээд энэ газраа ийм гой ногоон болгооч ээ гэж эцэст нь хүсмээр байна. За маш их баярлалаа. Эрхэм хүнд үзэгчдээ цэцэгчний зөвлөгөө болон маань энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд үзэгчдээ бид энэ удаагийнхаа бие цэцгэнд хайртай цэцэгчний зөвлөгөө булангуудаа Сүхбаатар дүүргийн 16 дугаар хорооны иргэн Чойжил сүрэнгийн Эрдэнэ чулууны бүтээсэн ногоон төгөл дээрээс бэлтгэн хүргэлээ. Эрхэм хүндэт үзэгчдээ бидний бэлтгэсэн цэцэгчний хүсэл нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Түр баяртай.
Гэгэрлийн эзний ив найртай. Гэгэрлийн эзний ив итгэгч. За тэр ив найртай гэдэг бол бид нар мэдж байгаа шүү дээ. Найрсаг байх. Одоо энэ дуучин банзрагч нь нөгөө дээр үеийн банзрагч манд дуулжсэн найрсаг байгаасаа гэдэг. Тэгэхээр найрсаг байна гэдэг бол эцэст бүх юмд хүндэтгэлтэй хандах, уян зөөлөн байх, бас л нөгөө өшөөнгүй сэтгэл дээр үндэслэн ууч өшөөнгүй байх, өнгөрүүл сурдаг байх гэдэг. Ойлгох, дэмжих, туслах гэдэг. Энэ манд ив найр л да. Ив гэдэг бол энэ ойлголцол хүлээн зөвшөөрөлтөө байх. Энэ юмаа бол дандаа хичээж явдаг. Нэгэнт бүрдсэн энэ сайхан ив ийг бол дандаа хадгалж явж чадах. Тэгээ байшин барихад углуургаараа бүх юм нийлдэг шиг. Энэ амьдрал дотор хүн хүнээр сайн муугаараа бүх юм углуургаараа нийлж байгаа юм шиг нийлэх ёстой. Энэ бол ив. Ив найрсаг байна, ив найр гэдэг бол ерөнхийдөө их ойрхон байх гэсэн санаа. Үйл хэрэг, амьдрал, зүрх сэтгэл бүх юмараа их ойрхон байна гэсэн. Ив гэдэг бол бүр эвсэж зогцсноо гэсэн. Углуургаар нийлнэ гэсэн. Тэгээ эмэгтэй хүний төвшөнд бол бас л илүү ив гэдэг бүр тим юм бий болох гэдэг. Тэгээ эрэгтэй хүн бол ингээл бүх хүнтэй очиод бүгднтэй ингээл яагаад ах биш. Ерөнхийдөө их сайхан хүндлэмтгий, ерөнхийдөө их сайхан юм зүрх сэтгэлээрээ их ойрхон. Тэгээ энэ амьдрал дээр чинь харж байхад одоо зүрх сэтгэлээрээ хүнд их ойрхон хүн гэж байдаг. Бас хүнээс их хол хүн гэж байдаг. Тэр байж байгаа тэр зам төрхөн их нэг зүрх сэтгэлээрээ бүх юмд нэг ойрхон, хүн болгонд нэг ойрхон тийм гоё хүн байдаг шүү дээ. Хинч муулж чаддгүй. Тэгээ хүн болгоны зүрх сэтгэл. Тэр чинь хүн болгоны зан ааш сэтгэл зүрх өөр шүү дээ. Тэгэхэд тэр ямар ч л хүний зүрх сэтгэлд их ойрхон байж чаддаг, зовлон жаргалд нь ойрхон байж чаддаг. Хинч очиод өөрт нь сэтгэлийнхээ үгийг нээгээд ярий гэсэн зүйлээ ярьж чаддаг нэг тийм. Эрэгтэй хүн бол яг энэ ив найртай байна гэж энийг хэлж байна. Их хатуу хахир хүнд бол хүн их ойртдгүй л дээ. Юмаа ярьдгүй, юу очиж тэр зүрх сэтгэлгээ зовлон жаргал сайн муу юмыг уудлах нь битгий хэл, хуваалцаж зөвлөгөө юм гордох нь битгий хэл. Одоо тэрийг нээгч хэцүү байдаг шин. Нээгч хэцүү. Тэгээ хүн ер нь ажил амьдрал дээр зовж жаргасан үедээ бол зүрх сэтгэлд нь хамгийн ойрхон байгаа хүн дээр л очиж сайн муу юмаа ярьж, санаа бодлоо хуваалцаж, гарц гаргалгаа хайж, зөвлөгөө юмыг сонсож ингэдэг л дээ. Тэгэхээр эрэгтэй хүмүүс бол ялангуяа гэрээ эзэн хүн бол гэрээ орныхоо төвшөнд хань ижил үр хүүхдийнхээ ач зээгийнхээ төвшөнд бол бүх хүний сэтгэлд их ойр байна гэсэн. Их ойр байна гэсэн. Зарим одоо манай сургалтанд суугаад семинарын хичээл дээр нэг 12 оны элсэгч хэлжсэн л да. Манай нөхөр ингээд дуурдаг. Тэгээ ах トゥ амраг садан одоо ээж мэж нь бүр ингээд манай үр хүүхэд ачцээ бүгд манай нөхрөөс хол байдаг. Айж ингээд бүгд юу ч ярьдгүй гэд ярьжсэн. Энийг одоо яах вэ гэд босоод асууж та нар санаж байгаа. Тэгээ би хэлжсэн хүн байдлаа хүнийг өөртөө ойртуулахгүй бол энэ ч одоо хүний хань ижил үр хүүхэд эмээ өвөө ээж аав гэж явах хэцүү болно гэсэн. Мэдээж бүх хүнийг ойртуулаад авах боломжгүй. Тэгвэл яадгийг үр хүүхэд нь ачцээ хань ижил нь ядаж ээж нь хүүгээ дуудаад дуртай цагтаа гэртээ авчираад сайн муугаа ярих нэг тийм эрхтэй байх хэрэгтэй. Тэг ингээ өөртөө баг өмссөн. Тэгэл ажилдаа явдаг. Орлого мөнгө авчирч өгдөг. Тэгэл диван дээр хөвтөд удирдлагаа бариад хөвчээдэг. Тэгэл ах トゥ өнөр нь ч юм ярьж чаддаг. Ахаас айж ийн гэж холдоод гүйжээдэг. Хүүхдүүд нь ч ааваас айж ийн гэж холдоод гүйжээдэг. Хань ижил нь ч нөхрөөсөө айж ийн гэж гүйжээдэг. Бүр төрүүлсэн ээж нь хөтөхгүйгээс айж ийн гэж юм ярьж чаддгүй гэд босоод асууж ирсэн. Одоо энийг яах вэ? Яаж өөрчлөх вэ? Хүн байдлаа ийм хүн биш робот байх юм бол хүн болгоо айгаад дэлэх юм бол энэ ч одоо юу болох юм бэ? Чам дээр ирээд хинч сэтгэлээ удалгүй зовлон шаналгаа тайлцдаггүй бол бас хэцүү шүү дээ.
Тэгээ энэ бол тийм нөгөө амьдрал дээр эв найргүй ирийн шинжилтэй гэрээ эзэн гэж байгаа юм гэж боддог. Эр хүн эв найргүй байх тод жишээ. Тэгэхээр зүрх сэтгэлээрээ бие биендээ ойрхон явъя. Энэ бол эв найр. Би цогцороо үйл хэрэгээр амьдрал үйл хэрэгээр нэх ойрхон яваад байхгүй ч гэсэн зүрх сэтгэлээрээ яах юм? Ойрхон явъя. Хэрэг гарсан үед хэн ч чам дээр очиод сайн муу юм хуваалцах чаддаг, ярьж чаддаг, ярилцаж чаддаг байна гэдэг бол энэ эв найр. Тэг өөрөө ч гэсэн хэцүү байдаг юм бах та. Тойроод хань ижил өөр хүүхд ачцсан ээж аав ах トゥ амраг садан байгаад байдаг. Хэн ч өөртөө нь ярихгүй байх гэхээр бас хэцүү л баймаар. Та нар өөрсдөө тэр жишээг санаж байгаа одоо. Тэг би тэр семинар дээр ярьсан дээр асуултын хариулт мэдэхгүй. Би одоо яаж тэр хариулт өгөх би бүү мэд. Одоо тэгээ тэр 60 гарцсан хүний чи одоо өөрчлөн засна гэж байхгүй шүү. Мэдээж эр хүнийхээ хувьд, гэрийн эзнийхээ хувьд, өх гэрийг толгоолж байгаа хүнийхээ хувьд зангарахтаа, засагтаа байна. Гэхдээ л хүний сэтгэлд ойрхон гэж нэг юм байна. Тэгээ би одоо мэдх юм бас нэг нийгмийн амьдрал дээр энэ Монголын ард түмэнд танигдсан мундаг одоо 60 гарцсан 70 шатсан хоёр эмэгтэйг л би харьцуулж үзэж байгаа л да. Бүр монголчуудын олонний танилцсан. Хоёр эмэгтэй. Би хоёулантай нь ажиллаж үзсэн, хамтарч ажиллаж үзсэн. Нэг нь бол ерөөсөө би л одоо их хурлын гишүүн байсан, би сайд дарга байсан, би одоо тийм байсан гэдэг ийм багтаа болцсон. Тэгэхээр ямар ч хүн тэр хүн л ойртдгүй, зүрх сэтгэл нь хинтээ зүрх сэтгэлээ нээлцдэггүй. Тэг хүний зүрх сэтгэлээс их тийм хол хүн байсан. Нэг нь болохоор зэрэг ингээд бүх юм дээр яг ээж нөмөртөө, түшигтэй, айгүй гой сургаалтай. Тэг би хувьдаа яг өөр дээрээ бол тэр хоёр хүнийг яг ижлэхэн хоёр хүнийг харьцуулаад нэг нь надад зүрх сэтгэлд маш ойрхон, нэг нь бол маш холгон санагдсан. Тэгээд тэр зүрх сэтгэлд их ойрхон хүн чинь загинж ууралсан ч гэсэн цаанаа нэг дулаахан байдаг. Зүрх сэтгэлд хол хүн чинь инээжсэн цаанаа нэг хүүт байдаг. Инээгээд хөхрөөд ярьж исэн ч нэг л хүүт. Тэгэж мэдэрсэн. Бас энэ одоо манай академи үйл хэрэг дээр хамтраад явж байгаа нэг хүн байдаг бас. Хүнээс их хол. За тэр зүрх сэтгэлд ойрхон болий. Бүр ерөөсөө хүнээс их хол. Бас нэг 5-6 жил хамт явчлаа. Бас нэг амьдралын сайн муу юм дээр нэг ойртон холдно гэж нэг юм байдаг та. Бүр байх. Тийм сонин байт юм байна лээ. Тэгээд одоо эн чинь олон хүнтэй ажиллах тусам харьцуулаад бодоод ахаар чинь хэн зүрх сэтгэлд их ойрхон. Тэгээ өдөр тутам уулзахгүй, баг жилдээ 1-2 уулзж байгаа мөртөө зүрх сэтгэлд ойрхон байна шүү дээ. Баян бодогдож идэг, өгүүлэгдэж идэг. Гэвч баян уулзж явах мөртөө нэг зүрх сэтгэлд өгүүлэгддэг юм байна шүү. Тэгээ энэ эв найртай гэдэг нь энийг хэлээд байгаа. Тэгэхээр эр хүн бол тэр болгон хүмүүстэй ингээл ойртож хавтаал сайн янз янзын яриад хөөрөөл инээж хөхрөөл ууж идэх тийм биш л дээ. Зүгээр л ингээд хүний зовлон жаргалд ойрхон. Хүний зүрх сэтгэлд ойрхон. Хизээч очиод тэр ахтай хоёр үг сольж болно, уулзаж болно, ярилцаж болно, сургаал зааврыг авч болно гэж бодож болдог. Тэгж болдог бас. Тийм одоо байхыг л эв найртай гэж хэлж байна. Эв ийтэй гэхээр зэрэг бүр ойр татна. Нөгөө оглооргаараа нийлдэг шиг хоорондоо сүлэлдэж, шүтэлцэж ойрхон байх. Тэгээ ер нь бол амьдралаас ажиглаад байхад эрэгтэй хүн бол хичнээн найз нөхөр үү сайгуудаа найз нөхөр бай өдөр болгон эмэгтэй хүмүүс шиг уцтаал яриад тэгэл идэгүүлтэй. Уулзах цагтаа уулзчаад ярих юмаа ярьчихад тэгээ гүцхий явж идэг. Эмэгтэй хүмүүс бол ер нь амьдралын бүхий л юм дээр бараг холбогдчих гол юм. Найз нөхдөөгөө байнга юмаа ярих гал, байнга сэтгэл санаагаа уудалцчих гал. Тэгээ энэ эмэгтэй хүний энэ яг дотн энэ харьцааг бол ий гэж хэлж болж байна. Яг тэр углуургаараа нийлцсэн юм шиг. Найртай сайхан байна. Эв ийтэй байна гэдэг бол эндээ л байна. Тэгээ эрэгтэй хүндээ ч тэр эв найр нь их сайхан таардаг. Эмэгтэй хүндээ бол тэр эв ийм их сайхан таардаг.
Жишээ нь одоо манай академийн нэг эр хүн бол гаднаас орж энд сууж ирвэ. Бусдаагаа сайхан мэдлж усталчаа сууж ирвэ. Нэг дуурайд баг. Сургалтын дээр ирж хайцчаал явж ил байна. Нэг дуурайд. Тэгтэл хүн болгоны сэтгэлд ойрхон. Хүн болгон тэр хүний хэрэгцээг харахад тэр хүнтэй хизээч ярилцж болно, ойлголцож болно гэж бодож чаддаг, бас тэгж чаддаг. Эрэгтэй хүн бол нэг тийм. Хүүхнүүд бол ер нь тэгэл бүхэл юм дээр л ярьчих гал, бүхэл юм дээр санаа бодлоо хаалцчих гал, бүхэл юм дээр зовлон жаргалаа хаалцчих гал тэгэл хичээгээд байдаг. Тэгээ ер нь яг эр ийм хоёр хүн дээр онцлогтойгоор эв гэдэг юм үүсэж байгаа юм тэгэлтэй. Тэгээ аль алийг нь үүсэх арга. Онцлог нь тэр юм чи. Тэгэхээр хэмжээг нь хэтрүүлцдэг нэг айхтар тал. Эрэгтэй хүмүүс ингээд дүүлж явж байгаа бүр тасарчих гад байдаг нэг аюул байдаг. Эмэгтэй хүмүүс хит ойртож жагаад хоорондоо түлхэлцчих гээд байх нэг аюул байдаг. Энийг л гоё мэдэрч тааруулж чадах юм бол эв авч явдаг. За дээр нь монголчууд эвтэй байхдаа хүчтэй гэж. Тэгвэл хизээ эвтэй байдаг байсан гэхээр гэгэрсэн үедээ би нэг ойлголоод хэлээд байдаг гэдэг. Тэгвэл одоо энэ дээр их гоё гарч байна. Энэ алсын хараатай үежж холчхоонтой үежж өшөөнгө сэтгэлтэй үежж эв найр бий болноо. Эцэс тэр за энэ хүн дээр очиад би энэ хүнтэй уулзах хичнээн яг би ингээд нэг туснаас зөрүүгүй явдаг ч гэсэн тэр ах надад туслана. Тэр хүн надад туслана. Би тэр хүнтэй ойлголцож чадна гэж хүний сэтгэлд бууж чадж байгаа бол тэр хүн эв найртай байна. Тэгэхээр тэр яг энэ хүн миний алдааг оноог уучлж өршөөж чадна. Намайг ойлгож хүлээн зөвшөөрч чадна. Тийм учраас эв найр үүсч болно гэдгийг тэр хүн мэдрээд байна шүү. Ууж өршөөнгүй сэтгэл дээр л эцэст эв найр үүснэ. Тэгээ бид нар амьдрал дээр тийж. За. Тэр намайг хизээч уучлах. Уучлахгүй чи яах юм? Дотроо одоо сайн муу юм тохиолдчихлаа. Сайн юм тохиолдсон бол ойлгомжтой. Муу юм тохиолдсон бол намайг уучлах чадахгүй юу гэдэг дээр л эв найр байх уу байхгүй. Тэгэхээр зэрэг нөхөр яаж вэ? Би чамайг уучлах чадахгүй явчих гэж хөөхөд тэгээд амьдрал тогтоолж шин. Одоо уучлах чадахгүйгээсээ болоод өршөөж чадахгүйгээсээ болоод өрх гэрийн эв найр, амьдралын эв найр алдагдж байгаа юм зөндөө биш. Яг энэтэй адилхан эмэгтэй хүн дээр ч гэсэн мэрэгэн хараатай байгаад, цэцэн ухаантай байгаад инэрэнгүй сэтгэлтэй үжиж эв үүсэж байгаа. Тэгэхээр миний нөгөө гэгэрчээж эвтэй байсан шүү гэж хэлжсэн маань одоо энэ дээр бүр ингээд тодорхой гараад ирж байгаа. Хэн уучлж өршөө. За сайн сайхан юм дээр бол эв ерөөсөө алдагддаггүй юм. Сайн сайхан юм дээр эвэнд бол бүр сэвч орохгүй. Харин муухай юм дээр л эв алдагддаг юм л та. Эв алдагддаг. Тэгээ муухай юм дээр эв алдагддаг. Муухай имийг эрдэнэ өршөөдөг сэтгэл, эмдэн инэрдэг сэтгэл байчих юм бол тэгэл эв хатгалагдав. Одоо энэ амьдрал дээр эр эм хоёр салж байгаа, хагцж байгаа, амьдрал яаж байгаа, үр хөвгт өнчирч байгаа олон жишээг аваад үзэхэд яг л юм. Ерөөсөө эрдэнэ ууч өршөөнгүй сэтгэл, эмдэн элбэрэл инэрэлтэй сэтгэл байхгүйгээс болоод энэ амьдрал эвээ алдаад идэв. Та нар яваад судлаад үзээрэй. Судлаач яах юм байхгүй, зүгээр ажиглаад үзээрэй. Тэгэхээр энэ ууж өршөөнгүй сэтгэл, энэ элбэрэл инэрэлттэй сэтгэл бол хүнд зүгээр үүсчээгүй. Тэнгэрээс унаад ирдэг, газраас ургаад ирдэг шиг үүсчээгүй болохоор таны сэтгэл дотор энэ олон тэр би түрүү хэлсэн нөгөө хөрс 60 эрдэмчин хөрс нь болоод тэр хөрсөн дээр ийм зүйлүүд ургаж гарч ирсний дараа л танд энэ элбэрэлтэй, инэрэлтэй ууч өршөөнгүй сэтгэл бий болж ижил сая эви хатгалагдаад байгаа. Сайн сайхан байхад эви цууч ордгоо, цөвч ордгоо. Одоо юу ч болд. Эви улмал сайхан явж идэв. Муухай юм дээр л эви алдагдаад идэв. Тэгэхээр тэр муухай юмыг өнгөрүүлчдэг, өршөөчдөг, уучлцдаг сэтгэл хэрэгтэй шин. Тэгээд уучлах зөрхтэй хүмүүс хамгийн удаан хамт байдгаа гэд миний хэлээд идэг тэр. Ухаарах тарих уучлах зөрхтэй хүмүүс хамгийн удаан хамт байдаг гэж.
сайн муу юм ухаарчдаг. Тэр ухаарсныхаа үндсэн дээр уучлцдаг, өршөөчдөг, өнгөрүүлчдэг. Тийм хэлэхэд амархан. Хийхэд бол хэцүү үлдэж шүү. Тэгж чадсан бол эвээ хадгалагдал юм. Ер нь тэгээ уучлчих шиг сайхан байдгүй шүү дээ. Асуудлыг амархан шийддэг. Бас одоо яадаг. Уучлж болохгүй юм гэж байдаг. Бас тэрийг бид өмнөх хичээлүүдээр ярьж ирсэн. За тэгэл одоо ховж гэдэг чи одоо сая манай сургалт телевизээр цацагдаад эхэлчлээ. Хөдөө орон нутгуудаас маш их холбогдож байна. Тэгэл одоо тэр Төв аймгийн Батцэнбүрээс холбогдож байна, Увсаас холбогдсон тэр өвөр хангаа ямар сувгч холбогдоод. Ерөөс хөдөө орон нутаг гэхгүй, эр юм гэхгүй, хөшин залуу гэхгүй. Өөртөө ховживэр дүүрчин гэж хэлж байна. Ховживэр дүүрчин. Ховжив гэдэг чинь муу мухай. Тэгээд тэр ховживыг өршөөчдөг, уужилчдаг л баймаар байгаа. Тэгээд харамсалтай бидний нөгөө зүрх сэтгэл дотор маа нөгөө өмнөх 60 сайхан эрдэмчин байхгүй. Тийм эрдэм байх болохоор тэр уучлах хөрсөөр бүрдэхгүй. Тэр хөрс байхгүй болохоор энэ гоё юмнууд чинь бидний сэтгэлд ургаж гарч ирэхгүй болохоор л бидний зүрх сэтгэл уучлая гэж өөрөө бодоод байгаа мөртөө уучлж чадах. Тэгээд манай актем дээр байсан нэг эмэгтэй хэлжсэн л дээ. Би ч одоо нөхөртөөгөө сайд буудаад бүх ах トゥ амрагсаад найз нөхөд маань бүгд сал гэж зөвлөсөн. Би яг салах гээд байжсэн. Ганцхан надад уучлах зөрөгтэй хүмүүс хамгийн удаан хамт байдаг гэж хэлсэн юм та. Тэгээд би таны үгийг авсан. Уучлсан. Одоо би хичнээн аз жаргалтай. Миний өрх гэр бүтэн, миний үр хөвгт аз жаргалтай. Миний хань ижил байдаг. Тэгээд олон хүн нэг зүйлийг хэлдэг ч гэсэн үннийг бас хэлж чаддаг юм байна шүү гэж тэр хүн надад хэлж ирсэн. Тэгэл дахиад нөгөө миний хэлдэг. Хүн амьдралыг бизнес үйл хэргийг хэдэн удаач дампуурлын 0 цэгээс дахиад босгож болдог. Харин амьдралыг төвшин сайхан өрх гэрийг төвшин сайхан амьдралыг хүн тийм ч олон босгохгүй шүү гэж. Тэгэхээр босгоцсон тэр сайхан амьдралыг битгий сүйтгэеч. Тэгвэл амьдрал юм чинь сайн юм тохиолдсон шүү. Тохиолдсон шүү. Хүний юм чинь алдаж оно шүү. Зүгээр л уучлчих. Уучлчлаа гэж чи муухай болохгүй шүү. Харин чинийг өрөх гэж чиний амьдрал сайхнаар үлдэн. Тийм учраас би бол ийм тохиолдлуудад бол одоо энэ зааланд сууж байгаа сайхан 2-7 хоногийн өмнө надаас багшаа би яах вэ гэд бас яг ийм зовлонтой асуусан. Би хэлсэн уучлахаас өөр арга байх. Юу гэж чамайг бодох шүүгдүүд алчих гаагүй амь насан чи өрчих гээгүй бол өөр хүүхдээ алчих гаагүй бол уучлах. Яг энэ тэгтээ түргүү бид нар энэ цөөн цагийн золиос болол энэ муухай нийгэмд амьдарч ш. Уучлахаас өөр арга байх. Тэг уучлал хүртэл өөрөө ухаан шүү, хайр шүү. Эви шүү. Тэгээд ийм л юм байгаа юм л та. Тэгээ өрх гэрийн дотор эв найр эв ийг бий болгоно. Хичнээн ээж нь зүтгээд хичнээн ээж нь орой ороод ирэхэд хань ижлээ өр хүүхдээ хэнийг ч ороод ирэхэд гэр орон цэвэрхэн цэмцгэл халуун дулаан гэрэлтэй гэгээтэй хэрэггүй тоосгүй буртаггүй хоол унд нь буцалсан дэвэрсэн уур утаа баагсан инээд хөхрөөн болсон хичнээн сайхан эзэгтэй байна. Гэгэрлийн эзэн. Гэрээ хичнээн сайхан аваад байна. Нөхөр нь гаднаас хямсаасан ууртай юм орж ирээд эв найр байх. Тэгэл цүнхээ тэн шидчихэл хуцаа тайж тэн шидчихэл тэгэл диван дээр хямсахнаар удирдлага барай хөвчдөг юм. Эсвэл орон дээр гараа цаашаа хараа бур хараа. Тэгэл тэр гэрийн тэр сайхан халуун дулаан тэр сайхан эв найр бүгд алдаг. Хажууд нэг хүн тийм сонирн байгаад хахаар яаж бүгдээрээ сайхан байх. Тийм л дээ. Тэгэхээр ээж нь энэ сайхан эв ийг үүсгээд гэр орондоо үүргээ гүйцэтгэх сайхан байж байгаа. Аав нь орж ирээд яг л яасан сайхан ядарч ирсэн хамаг ядаргаа гарчлаа. Ичнээ сайхан үгээ хэлээд инээж хөхрөөд ширээндээ суугаад хүндлээ хүлээгээд ингэжж хоёр талаасаа тэгээд ирэхээр тэр хоёрыг тэрийж харсан үр хөвгчин зүгээр инээж хөхрөөд баярлаад цоо цолгоон дуграал өсөрч хараагаад хүүхд хүртэл амтшгүй шүү. Нөгөө хавар
гадаа хангаа дэлхий тавигдаад ирэхэд унаг тоглол хүртэл оодгоноо давхирдаг ш. Зүгээр хүүхдүүд чинь оодгоноол өнгөрөөл баярлал эхэлдэг ш. Энэ чинь яг ийм байдалд хүүхдийн аз жаргал ирдэг. А хичнээн эр нөхөр нь байдгаараа байгаад хөөхөөгөө чардаагаад бас орон гэрээгээл нөгөө мөөгөө орой ороод ирэхтэн гээд зүтгээд байж итлээ. Эхнэр нь орой орж байгаа бөө уур уцаар таснаас гээд хэрүүл ам өдөөл сайн муу юм хэлээл ингээд. Тэгээл дуус. Дахиад нөгөө өрх гэрээ амьдрал хэцүү. Тэгээд энэ байдал чинь 1 2 3 4 5 6 хэд давтагдаад ирэхээр зэрэг за хүүхдүүд ч яг хөө тестэх юм байна чимээгүй суудаг юм. Хажууд ханд бол халгаатай болоод ирдэг. Тэгээд эхнэрийн чинь юм уу нөхрийн чинь зүрх сэтгэл үтрээд ирдэг. Таагүй болоод ирдэг. Тэгэл таагүй байдал чинь нөгөө уур уцаартай шинж дээр бид нар үзчихээс таагүй байдал чинь цаашаа хүчтэй нэмэгцээр тэссээр нэмэгцээр тэгэл нэг өдөр тэсэрч гарч ирдэг. Ингээл хэрүүл оролдоо өгдөг. Тэгээ айл нь хичээж явах гэсэн. Одоо сүүлүүд манай нэг эрчүүдэд бас нэг тийм сонин чанар их бий болчихлоо байна л. Юмд нэг тийм эв найргүй. Зүгээр л хүнээрээ байчихтал энэ бүх юм хүнээс гараа ивчт юм л. Би энэ гэрт хамаг ажлыг хийж гэн. Би энэ гэрт хамгийн гол үүрэг гүйцэтгэж гэн. Би энэ гэрт хамгийн их мөнгө олж ирж гэн. Би энэ гэрт гэдэг. Би дээрээ суугаад харуулахгүй, би дээрээ суугаа барихгүй нэг жаахан ингээд хүн чанар гаргаад нэг жаахан хүнээрээ энгийн байчихтал энэ бүхэн шийдэгдчих юм л. Тэгээд өөр дөрөө жаахан акцент өгөөл өөрийнхөө ачаал бүгд л юмыг жаахан үүрэг хариуцлага дүүйлгээл би тэгээд байна гэж бодоод ирэхээр энэ бүх юм алдагдаад ирт юм л. Чи тийм байсан чи яах юм? Чиний үүрэг юм чи. Чи тэгхэл ёстой гэж тэр айлын гэрээ эзэн гэгэрлийн эзэн болсон юм чи. Тэгээ зүгээр энэ амьдралын туршлагаас хараад байхад одоо энэ академи дээр чи олон хүн орж ийн гарч ийн орох гарах суугын чөлөөтэй байна. Нөгөө уулзсны эцэс салдаг, учирсны эцэс хагцдаг гэж үгүй. Олонтоо ч уулзж ийн, олноос салж ийн, олонтоо учирч ийн, олноос хагцж ийн нэрээ. Тэгээд чин ажиглаад байхад тийм байгаа байхгүй. Зүгээр уучлчих шиг амархан шийддэг юм байх. Өөрт ч амар нөгөө талд ч амар. Би гэж юусоо акцент өгöd байх юм бол уучлах чаддаг. Би ингэж доромжлуулж явах хэрэгтэй юм. Би ингэж дээрлэхүүлж явах хэрэгтэй юм. Би ингэж зовж явах хэрэгтэй юм гэл ингээл өөр дөр акцент өгөөл ивэл хүн уучлах чаддаг. Яагаад би гэдэг амбиц чинь хамгийн мэж хаачаад байна. Тэгэхээр яадаг юм бэ? Би айлын эзэгтэй хүн. Би айлын гэгэрлийн эзнийхээ үр гүйцэтгэж чадаагүй ус болоод ийм байдалд орчихлоо. Тэгэхээр яа? Одоо алтайхаа засыг. Тэгийн тулд нөхрөө уучлая, хүүгээ уучлая, охиноо уучлая. Тэгж бодоод ирэхин цагт зүгээр хүнээрээ байгаад ирэхин цагт би гэж бодхоо байгаад ирэхин цагт би л энийг шийдэх ёстой. Би л энийг сайн сайхнаар нь буцаагаад авч үлдэх ёстой гэдэг. Харин тэр талаасаа зөв акцент өгöd бодоод ирэхин цагт бол тэгээд би уучлах гэдэг ч үнээс амархан гарчдаг юм байна. Би л гээд манайхан уучлах чаддгүй шалтгаан нь тэр л дээ. Би энэний өмнө тэгэд дор орох юм. Би энэний өмнө тэгж гөлөг шиг байх юм. Би заавал эхлээд уучлах гоох юм. Энэ эхлээд говьл би гуйж гэдэг юм. Энэ уучлал би уучлан ч гэдэг юм ингээд. Барьцалдсан ухаан яваад байдаг. Тэгэхээр зэрэг тэр би гэдэг амбиц л та. Тэр амбицыг л дараа сурчих юм бол энэ асуудлыг бол амархан шийдчихнэ. Би бол өөрийнхөө амьдралаас бол тийм л юм харсан. За би гэдэг юм дээр ерөөсөө акцент өгөхгүй, ерөөсөө амбицлахгүйгээр бод зүгээр л хүнээрээ бодцохоор л тэр уучлал гэдэг чинь зүгээр эндээс амархан ингээд гараа ивчдэг. Одоо сүүлийн үед бол бүр тэгээд дадлахж чинь дөө одоо бүр туршлагаж чинь нөхөд. Ер нь тэгээд тэр сорготон дэх хатны хэлс үгийг одоо л ойлгож хүн болох хөгжлийн нэлээд өндөр түвшинд одоо л хэрэгжүүлж эхэлж сурж шин. За. Хүн шиг хүн болох эрхэм чанар бол уучлахтаа л байдэн шүү, өчршөнгө байхтаа л байдэн шүү. Тэр мөнх хаанд хэлсэн тэр үг. Тэрий чинь одоо амьдрал үл. Тэгээ би энэ сорготон бахатны энэ үгийг олж мэдээд олж уншаад тэрнээс хойш одоо 3 4 жил болчихлоо доо. Тэгээ 4 жил болж иж одоо л жоохон хэрэгжиж эхэлж шин. Ухаарах гэж тархинаас зүрхнээс сүнснээс
эдэстэй шингэх гэж нэлийн 3 4 жилиг өнгөрөөчих. Тэгээ одоо нэг юм эдэсэн чи гэсэн юм бэл. Одоо надаас нэг юм үйлдэл болж гарч ирдэг болов. Тэгэхээр бас хүний оюун санаанд хийх өөрчлөлт гэдэг бол их удаан цаг авах шүү. Энэ олон дамжлагыг дамжаад эцсийн эцэст ДНК-д чинь бичигдчихэд буцаад чамаас мах өдөрч үйлдэл болж гарч ирнэ гэдэг бол хөөрхөн цаг шаардна. Тэгээ тэр ухаантай хатан ямар агуу сургаал хэлсэн юм бэ гэдгийг бол би одоо цаг хугацаа өнгөрөх тусам их ойлгож байна л да. Хүн болгон хамгийн эрхэм чанар бол уучлж өшөөхтэй, ууч өшөөнгүй байхтай гэдэг юм гэж. Тэгээд харин Аз болж сая тэр Хятадын хийсэн Хөвлийн хааны 50 ангит кино гарлаа шүү. Тэгээд тэр кинонд ингээ харсан чинь яалчгүй Хөвлийн хааны тухай кино учраас Сорготон бүх хатан бол тэнд яалчгүй орж ирж байгаа. Тэгээ ингээ харсан чинь тэр кинон дээр хаа очиж Тулуу хаан Сорготон бүх хатан хоёрыг түүхийн их сурвалжууд түүхэнд янз бүрийн юмд дандаа буруу талаас гаргадаг. Дандаа муухай ялангуяа Сорготон бүх хатныг бол дандаа хаан ширээнд хүүхдүүдэд гаргахын төлөө тэмцэлдэж ирсэн юм шигээр бичдэг, сурталддаг. Тэгтэл хятадууд харин овоо судалгаатай юм билий. Хятадууд овоо судалгаатай харин тэн дээр Тулуу хааныг болон Сорготон бүх хатныг бол маш өндөр түвшинд гаргадаг байсан. Хоёулаа том хаан хатан ухааны ноён оргилууд байсан гэдгийг бол их өндөр түвшинд гаргасан. Ялангуяа Сорготон бүх хатныг бол маш гоё гаргасан. Тэгвэл бидний судалж мэдчихэд байгаа түвшинд бас гаргаж тавьж чадаагүй. Яагаад тэднэрт бол хаан хатан ухаан гэж мэдэхгүй юм чи. Тэгтэл Сорготон бүх хатныг мундаг эмэгтэй мундаг хатан гэдгээр нь гаргаж чадсан. Тэр гоё ухаантай өгүүдийг бас хэлүүлж чадсан. Тэгээд түүхэнд харалтай Сорготон бүх хатныг зүгээр өгөөдөө цагаатаа удмынхантай нөхрөөсөө хойш үзэлцэл хаан ширээнд хүүхдүүдэд гаргах гал тэмцэлтэд байгаа юм шиг л дандаа тийм ухаан харчин эмэгтэйгээр л гаргадаг ш. Тэгэд энэ удаа бол яасан. Тэгээд би та нарт хэлжсэн өвөр Монголын Монгол судлаар эхний 3 багтдаг 2 том эрдэмтэнтэй би уулзаад тэр том эрдэмтдээс жижиг асуулт асуугаад зогсож иж болдгоо юм л. Тэгээд тэр 2 том эрдэмтнээс би асуусан. Ийм том эрдэмтдтэй уулзсных би та нараас ганцхан асуулт асуув. Монголын нууц товчны хэдэн хувь бодлоо вэ гэж асуусан. Тэгэд нэг нь 50% гэж хэлсэн, нэг нь 80% гэж хэлсэн. Бодлоо гэж. Тэгэд би одоогоос 5 жилийн өмнө хийсэн Монгол суугааны 100 зур лекц дээр одоогийн Монголын нууц товчны 70-80% бодлоо шүү. Тэнгэрээс ийм өвдөл буугаад байгаа. 20-30% нь үнэн гэж хэлж байгаа. Дээр нь та нар Монголын нууц товчоо гэдэг нэр чинь энэ доторх бүх юмыг нууцлсан. Та нар тайлж ойлгох ёстой шүү гэж сургасан. Анхааруул гэж. Тэнгэрээс хэлдэг гэж. Гэтэл Монголын нууц товчог хинч тайлаагүй юм дээр тэрний тэр одоо худлаа гэдгийг бол өвөр Монголын эрдэмтэд Хятадын тэр урдаа барьдаг Монголын түүхээр урдаа барьдаг 3 эрдэмтний 2 тон би уулзаж асуухад тэгж хэлж. Тэгээд тэр эрдэмтэд бол Хятад их сурвалжтэй. Хятад хэл дээр Монголын олон түүхний их сурвалжуудыг уншицсан учраас нууц товчоотой харьцуулаад за нууц товчоо худлаан байна гэдгийг бол тогтооцсон. Энэ нууц товчоо чинь яагаад бүрийнх нь жинхэнх нь олдохгүй байгаа. Яагаад Хятад хамт дээр бичсэн их олдоод байгаа юм чинь ноот байхгүй. Гуйлцсан, урдсан, тасдсан, устгацсан. Энийг бол Тэнгэрээс хэлдэг. Тэгээ энэ одоо үедгийг хэл одоогоос 5 жилийн өмнө хийсэн Монгол суугааны 100 зур лекцэн дээр би энийг Тэнгэрээс ийм мэдээ ирж шүү. Энэ нууц товчоо чи урагдсан юм байна. Гуйвцсан юм байна. Удлаа болцсон юм байна. Гүтгэгдсэн юм байна. Гэ хэлээд гаргав. Тэгсэн сая өнгөрсөн 14 онд Хятадын тэр Монгол судлалын том эрдэмтдтэй уулзаад асуухад яг энийг хэлж. Тэгэхээр тэр жинхэнэ нууц товчоо олдох, жинхэнэ алтан дээд гэрээ олдож Монголын түүх үнэн-үннээр эргэх цаг ойрхон байгаа. Энэ нууц товчоо гарч ирнэ шүү. Гарч ирнэ. Одоо тэр Чингисийн онгоо олдлоо гэж бичиж шít. Тэр Японд хийсэн эрдэмтдийн хурлын үр дүн зарлагдаад. Энэ цаг нь болоод юм гарч ирж. Гэхдээ харин тэрийг ухаж болохгүй. Ухах юм бол тэгээд Монгол эзлэгдэн ш дуусаа. Тэрний ч хүчээр нэг юм оршиж ирж байгаа юм чи. Тэгэхээр тэр эв найхтай байх, эв илтэй байх. Тэгээ Сорготон бүх хатан дээр нөхөр нь тэнгэр тажснаас хойш өөрөө ямар их одоо гүтгэгдэж, зоовж, зүдэрч төрийн төлөө хэцүү болгоныг үзэж туулж ирэхтэй. Өөр юм.
Дандаа энэ ийг хичээж байсан. Өөрөө ингэж их ийг хичээж исэн учраас тэр хүн хүүдээ тэгж номлож байгаа. Тэг сургаж байгаа. Тэгээ та нар хардаа. Тэр өгөөдөө цагаатаа удам чинь бүгдээрээ Чингис хааны үр хойц шүү. Та нар бүгдээрээ нэг алтан ургийнхан шүү. Чиний магтсны тасархаанууд шүү. Тэдрийг уучлаарай. Хүнлэг байгаарай гэж. Ууч өршөөнгүй төрийн бодлогыг явуулах ёстой шүү. Тэгсэн чинь энэний цаана юу байгаад? Алтан ургийнхны Эви. Улмаар монголчуудын Эви, их Монгол улсын Эвийг хичээж исэн. Алтан ураг Эвитэй байх юм бол Монгол улс Эвитэй. Алтан ураг Эвийг алдсан задарсан үед Монгол улс боторсон ш. Багаатын үед яг л тийм түүх үргэлжилсэн ш. Тэгэхэд алангой их 5 сумныхаа домгоор Эвийг номлосон. Сорготон бих хатан шиг Эвийг ингэж номлосон юм бас байхгүй л. Ер нь тэгээд энэ Монгол хаттын түүхийг судлаад ахаар дандаа Эвийн сургаал байдаг. Их сонир. Эвийн сургаал. Тэгээд эндээс ажиглахад бол монголчууд Эвийг алдахдаа их хурдан хүмүүс юм шиг байна. Би гэдэг амбицэгтэй. Одоо өнөөдрийн ч гэсэн монголчуудын бидний яриад байгаа бид нар бол тамийн тогоон дотроос нэгийг гарах гэж байвал доош нь татаж унгаадаг гэд ярьдаг шин. Энэ чинь ч гэсэн би л гэдэг амбиц. Би энэ тамийн тогооноос гарах ёстой. Энэ муу гарч болохгүй гэдэг бодлоо. Тэгээд нөгөөх нь гарах тэгэхээр татаж унгаачаад өөрөө гарах гэж оролддог. Тэгэхээр нөгөөдхий дахиад өөр нэг нь татаж унгаадаг. Тэр би гэдэг муухай хувиа хичээсэн бэлтгэгчин амбицийг дарахгүй бол энэ Монголд Эви сайн сайхан найр найдан тогтохгүй л дээ. Тэгэхээр улс гэрийн төвшөнд алтан ургийн төвшөнд ийм өндөр Эвийг номлож исэн хатан авхатсан. Харин өрх гэрийн төвшөнд Эвийг ингэж өндөр номлодог гэгэрлийн эцдүүд байж ах хэвээр. Би гэдэг амбицийг л дарчмаар байна. Тэгээ хүсээгүй хүн энэ нийгэм дотор энэ цөөн цагт амьдарч байгаа болохоор сайлуулж муулуулаад доромжлуулж гүтгэгдээд ирэхээрээ зэрэг ийм хатуу үгийг даад сурдаг болт юм байна л да. Одоо Баттхан бол өөрөө энэ амьд биеэрээ энэ жишээ болоо сууж. Энэ Монголын төлөө сэтгэсэн монголчуудын сайн сайхны төлөө сэтгэж бодож хийж судалж мэдснээ лекц болгож ном болгож энэ монголчуудын төлөө өгөх гэж явсны маань төлөө намайг ч одоо тэр мөрөөдлийн баг цагт оруулаад ингэ. За тэр нь ч яах. Тэг илдэлт юм байна. Үдэгдэг юм байна. Доромжилт юм байна. Тэгээ эний чинь тэгээд юу ч болоогүй юм шиг. Яагаад Баттхан дотроо би ингэж муулагдах ёсгүй, би ингэж доромжлогдох ёсгүй гэдэг тэр амбицаа дарчиж шин. Дотроо тэр амбицаа дарчхаар зэрэг яах юм цөөн цагт хүний сайн ч байна, муу ч байна, энэ нийгэм энэ цаг үед би байтхан доромжлуулж, би байтхан гүтгүүлж байгаа юм чинь, элдвлүүлж байгаа юм чинь. Би ч ингээх баг хэрэг байна хөөгээд ингээд нөгөө би гэдэг амбицаа дарчхаар тэр чи амархан уучлаад өнгөрөөчих. Тэ? Тэгээд энэ эцэг дээдсийн сургаалууд дандаа үнэн байх юм. Дандаа сайхан байх. Тэгээ нөгөө би ч одоо өөрийгөө бас хатуу үг овоо сайн сонсож ирсэн. Овоо сайн хатуу үг даачдаг гэж бодсон чинь бас энэ нийгэм рүү хандаад юм хийгээд ирсэн чинь нийгмийн зүгээс асар их гүтгэлээ, асар их доромжллоо, асар их муу мухай юм хяалаа л та. Хамаагүй Баттхан цаана үнэхээр тийм хүн болвол миний үнийг хэлж байгаа бол би тоохгүй шүү. Тэгэхдээ надад байхгүй юмнуудыг би болгож гүтгэд доромжилж хэлээд ахаар. Тэгээ энэ муухай гүтгсэн доромжил хатуу үгээс гадна энэ гүтгсэн доромжилсан муу үгүүд чинь бүртгэн дийлээд ялаас сурчт юм биш үү бас. Тийм сэтгэлийн хаттай болчт юм биш. Тэгээд ирэхээр тэрийг хэлсэн хүмүүсийг бас уучлцдаг чадaltaй болчт. Тэгээд тэдний өдөөс ганц үг ган хийхгүй хэрүүл хийхгүй өнгөрөөчих чадaltaй болчт. Тэгээ би бол энэ яагаад монголчууд тамийн тогоо гэж яриад идэв? Яагаад тамийн тогоон дотор би биенээ гарах дурггүй байдаг? Тэгээд ерөөсөө би гэдэг амбицтай байдаг. Өөрийгөө аяг том бодчихдаг. Хэд үнэлждэг. Би ингэх ёсгүй, би тэгэх ёсгүй гэдэг. Тэр муухай бодол нь бэлтгэгчин хуваа хичээсэн бодол нь энэ бүх юмыг давж гарах боломжгүй болгох юм. Нэг ийм маягаар би бол энэтэй үзэлцээд нэг юм даваад гараа яваад байгаа юм л та.
Тэгээ бид нар бол энэ би гэдэг имийг дараа сурчаарай. Энэ архив дээр ороод гараад явж байгаа хүмүүстэй ч гэсэн харцгаад яг ингэ явж байгаа хүмүүстэй яг л тийм. Нөгөөдөл би гэдэг амбицаад гарч. Тэрнээс болол эви энд цав ордог, цуурдаг, хагардаг, задардаг нэг юм юмруу яваад байгаа байхгүй. Тэгээ ганц энэ биш энэ Монголын хэмжээ. Тэгээ сая тэр лекц сонсчод хөдөө орон нутгаас зал манай сумаар дүүрэн ховж ив гэж шээ. Тэгээ ирж одоо та нэг 250 эмэгтэй байгаа л ирж лекц уншиж өгч. Юусе энэ сумын эмэгтэйчүүд зүгээр юу хийж ийн ховж ив ярьж. Тэгээд нөгөө сумаар дүүрэн ховж болохоор чи сумын эдгээр хүн бинэ үзэхгүй. Тэгээ нөгөө сум тамын дага болсон. Нөгөө 3 сая монголчууд ховж ив ярихаар зэрэг тэгээ бүгдээрээ би гэдэг амбицтай. Амбицаа дарж чадахгүй. Тэгэхээр Монгол улс чинь тэр чигээрээ тамын дага болчиход шээ. Тэгээ энийг ялах зөв миний туршлага шүү. Төв хүний баттгны туршлага. Ялах ганцхан арга. Би гэдэг амбицаа л дарчдаг. Тэгээд л энийг амархан давчдаг. Тэгээд ингэж л эви хичээж явна да. Тэгэхээр эви гэдэг бол энэ ардаа дард нь энэ их ууж өршөөнгүй сэтгэл, элбэрл инрэлтэй сэтгэл байж энийг хийдэг юм байна шүү. Энэ сэтгэл чинь зүгээр нэг үүсчихгүй. Ардаа дард нь энэ их холч ухаан, цэцэн ухаан байж ээжгүй. Уужим ухаан байж ээж энэ би бол. За энэ ухаан чинь зүгээр нэг үүсчихгүй. Ардаа дард нь Монгол минь цөөхөн 3 сая монголчууд минь алийн болгон эцэг дээдс маань ч түүхийнхээ турш задарч ботарч ирсэн байдаг. Эвээ алдаж ирсэн байдаг. Бас эвсэд нэгдэхийн дээдийг бас үзүүлсэн байдаг энэ хүндрэлт. Гэхдээ энэ түүхээс суралцаад эвдэрсэн үедээ задарсан үедээ бид нар чинь хүчгүй байдаг. Гэт ингээд түүхээсээ бүх юмыг олж хараад үгүй энэ 3 сая монгол минь энэ мөхөл сүрлийн ирмэг дээр ирчээд байгаа монгол минь үлдэх ёстой. Энэ 3 сая монголчууд цөөхөн ч гэсэн үлдэх ёстой, мөнх байх ёстой, тусгаар тогтнох ёстой. Энэ том юм хол юм хараад ирэхээр зэрэг аанда тэр ухаан бүрдээд ухаанаасаа энэ ууч өршөөнгүй сэтгэл бий болоо. Энэ сэтгэлээсээ энэ эв найр, эв ийг хичээдэг энэ чадал чинь бий болоод ирдэг. Тэгээ би гэдэг өчүүхэн. Тэгээ би та нарт хэлжсэн. Монголчуудын сэтгэхгүй бол гол хөтлөөр нь байсан. Ямар замаар явах уу гэдэг тэр хөтлөөр нь бол сэтгэхгүй нь байсан. Тэгэхээр монголчууд би гэдэг сэтгэхгүй дээр амьдарч ирээгүй. Би гэдэг хөтлөөрөөр амьдарч ирээгүй. Монголчууд бид гэдэг хөтлөөртэй. Бид гэдэг хөтлөөртэй гэсэн. Одоо та нар хараа л да. Монголчууд өөрсдөө ч мэдэхгүй ярьдэн шүү дээ. Надтай л олон хүн туулж ярьсан. Үгүй гадаадд очсон монгол хүн. Гадаадд очсон монгол хүн бол нутгаа санд. Бараг ээж аав ах トゥ угээ санахгүй мөртөө нутгаа санд. Тэгээ ээж аав ах トゥ угээ санав. Тэгэхэд хятад, Вьетнам, Лаос, Камбож, гадаадын Африкийн ямар ч хүн гадаад очсон хүнээс чи нутгаа санаж нөхөр санахгүй. Яах юм би аз жаргалтай оронд ирсэн сайхан байна. Одоо жишээ нь сая тэр Америкт очиход гэж байна. Гадаадын Монголоос бусад гадаадын ямар ч хүн би ийм сайхан газар оронд ирчээ тийм муухай орныг юу гэж хүсэж яах юм? Юу гэж санаж яах юм гэж хэлж байна. Энэ хоёр чихээрээ сонсоод хоёр нүдээр би харсан. Тэгэхээр энэ зэрэг та ээж аав ах トゥ угээ сандгүй гэсэн чинь. Яг уу өгүүлнэ саналгүй байх өгүүл гэж. Бас ээж аав ах トゥ болохоор арай өөр хэлж. Тэгээ чи тэдрийг авчрахгүй хөрөнгөө. Гэтэл Монгол хүнтэй уулзгаар нөө ээж аав хар гэр ах амьдралаа санаж байна. Гэхдээ хамгийн гол нь нутгаа санаж байна. Одоо аль болох тэдрийг авчрах гэж. Тэгээд одоо тэдрийг авчраач. Авчрах гэж харин бичиг баримт виз нь бүтэхгүй ингээд хөөцөлтөө 7 жил болж гин гэдэг тийм эмэгтэйтэй би таарлаа шүү. Тэгээ Монгол хүн яадгийг бид гэдэг эцэг дээдсээс үлдсэн хамтын хариуцлагын бидний зүрх сэтгэлд үлдсэн тэр уул мөр нь юу вэ? Өнөөдөр нутгаа сандаг, эх орноо сандаг, ээж аавынхаа сандаг, ахан дүүгээ сандаг, хажуудаа татаад аваачдаг. Тэгсэн чинь нэг эмэгтэйтэй би таарсан. Нөхрөө өөрөө гараад, нөхрөө дуудаад, хоёр хүүхдээ аваачаад, хүргэн бэрээ аваачаад, тэнд 4 ач зээтэйг амьдарч байгаа. Өнөр өтгөө ингээд нэг гэртээ амьдарч байгаа. Тийм айлт би явсарцсан. Яа, монголчууд хаа явсан газараа яг ийм бид гэдэг сэтгэхүйтэй байсан. Эв найрын сэтгэхүйтэй байсан. Эвийн сэтгэхүйтэй байсан. Тэр нь юун дээр бий болж байсан гэхээр хамтын хариуцлага дээр бий болсон. Одоо хараарай.
Гадаадд очиод хамгийн их дэлгүүрээс шопинг хийж хамгийн олон хүнд бэлэг авдаг нь монголчууд ш. Тэрэндээ жавын эндээ жавын алив термин гэл ингээл аваад. Хамгийн их цагаад тэрэнд бардаг. Тэгэхэд тэхгүй ш. Гадаадынхан ч бол ганц нэг цөөхөн зүг нөгөртөө их нэртэй өр хөвгтэй аваад тэгээд монголчууд хичнээн хүнд аваад бүүм. Тэр дэлгүүрийг баг буулгаад нүүлэх. Мөнгө нь хүрдэг бол ер нь тэгээд бүр байх. Тэр онгоцон тэшинд хамаг их ачаа өгч хажуудаа хэдийг олохны мочигчирч тэгээ болоогүй дөөти фрэгээс чирээд. Тэгвэл нисгтэр буухаараа зэрэг нэг гацуурын мочиг л бууж. Тэр чинь бид гэдэг сэтгэхгүй байхгүй юу? Бид гэдэг сэтгэхгүй. Ивийн сэтгэхгүй ийм хамтын хариуцлага гэдгээр чинь ингэж мундаг тогтоод тэр нь өнөөдөр алдагдсан мөртлөө гэр бүлийн төвшөнд нэг ийм бүтцсэн байна. Үлдсэн байна. Тэгээ монголчуудын тэр хөтлөөр амьдрахын хөтлөөр гол чухал хүчин зүйл нь юу байсан гэхээр бид гэдэг сэтгэхгүй байсан. Би гэдэг биш. Тэгээ өөрөө төмөн олонд юм авсан мөртөө өөртөө юу ч хүйлдэг. Энэ гоё уламжил байгаа шүү. Уг нь бол багсч бүгдийг хараар орж байна. Тэгтэл одоо бол яг би гэдэг болсон. Би тэр сая тэр Америкт тэр нэг Вьетнам, Кампучи, Ирлиз гэдэг нэг хүнтэй уулзсан. Чи тэгээ нутаг орноос санаж Америк дээр хэдэн жил болж 22 жил болж. Чи нутаг орноос санаж гэнэ. Яах юм тэр муухай газрыг санаж яах юм гэж байна. Бүр энэ хоёр чихээрээ сонсоод Монгол хүн бол яаж ч муухайсэн их орноо тэгж хэлэхгүй. Тэр муухай Монголд очиж яах юм гэж хэн ч хэлэхгүй шүү. Чи тэгээ ээжээ авчин байдгүй гэсэн. Баг. Ах дүүнэр ч байгаа. Чи тэдргээ санд хүмүүс яг хаяа санана гэж. Нэг тийм хүндий хэлж. Тэгэхэд монголчууд ч Монголоос хүн очихоор шавд суучгаал. Монголын тухай яриулаад нэг илгэн дэвчих واخгүй. Ээж аав нь ах トゥ хамраг нь очсон юм шиг ингээд илгэн дэвтэй. Монголын тухай сайнтай муутай бүх мэдээллийг сонсно. Нүдэн ялцж байгаа сонсож. Тэгэд жоохон суугаараа зэрэг жоохон ууж идээд ялж хөрөөд сэтгэлээ тайлаа суугаараа уйлаад. Тэгээ миний лекцийг бүтэн 2 цаг заалаараа уйлаад сонсон. Нулимстай нүдээр алга ташаад ухаарад уйлах нь уйлаад уурлах нь уурлаад сигэрхэн сэхээрээд ингээд омгших нь омгшоод бахарх нь бахархаад ингээд гутрах нь гутраад гуньх нь гунжгаад 2 цаг бүх юм болж байгаад уйлж байгаад сонсож байгаа. Үгүй ийм сонин сэтгэхгүй бол монголчуудад л байдгийн байна гэдгийг би тэндээс олж харсан. Бид гэдэг сэтгэхгүй. Гэтэл одоо нөгөө энэ суурин иргэншлийг дагаж орж ирсэн. Би гэдэг новшийн хувийн бэртгчин сэтгэхгүй. Өнөөдөр бидрийг би болгочиход, бидээс нь хагацаагаад би болгочиход. Тэгээ би ингэж доромжлуулдаг, би ингэж хилэгдэх гэж, би ингэж дорд үзэгдэх гэж, би ингэж доошоо явах гэж бүх юм дээр би гэж амбицлаад хуваа хичээгээд бидийгэ мартаад тэрнээс болоод энэ эви гэдэг юм мах сомж байгаа. Тэгэл ховж юм. Сайгүй ховж юм. Бүр саарлалтын дотор их хурл төр засгийн төвшинч ховж юм. Жирийн тэр сумын ард иргэд. Гэхдээ сони уус өөр хангаа Төв аймгийн Батсан бүр 3 аймгийн 3 өөр сумаас хүн ярихад гуруулаа ирж манай сумаар дүүрэн ховж. Тэгэхээр хөдөө аймагуудад чинь ховж ив ямар бүр аймагуд бож бүр сумууд дээр ховж ив ямар амар болсон хэлж өгч. Тэгээд энэ ховж ивч яадаг эцээц дэвийг л хаалan бодлооч. Тэгээ би сүүлийн үед энэ эви яагаад эв алдагдаад байна? Яагаад болохгүй байгаа? Яагаад монголчууд тамийн тогоо гэж яригадаад байгаа? Гайхаад исэн чинь энийг барууны суурийн иргэншлийг дагаж орж ирсэн. Би гэдэг амиа боддог, довоо шарлуулдаг, хуваа хичээдэг, бэртгэгчин муухай амбиц бидний өнөөдрийн амьдралын хөтлөөр болсон. Энэ бэртгэгчин сэтгэхгүй бидний амьдралын хөтлөөр болсон. Тэрнээс болоод тамийн тогооны түүх босч ирэл. Тэрнээс болоод эви алдагдаад Тэгээ эвигүй юм чинь биенээ дандаа үзье яа. Хайрлахгүй, дэмжихгүй, туслахгүй үзье яа. Үзье ядахаараа тамийн догооноос гарах гэхээр тамийн догооны үзүүр дээр очиод яг цаашаа даваад бууж хахад нь араас нь зулгаагаад өгч. Ингээ бүгдээрээ тамийн догоон дотор хэн ч гарахгүй тэгээд би нэ чансан дээрээ чанаа тамлсан дээрээ тамлаад тамийн догоон дотор улс орон даяараа тамийн догоо болцсон.
Нэг ийм сони юмруу яваад байгаа юм л да. Одоо тэгээд эний чинь таслахын тулд надад бол би бол оншийг нь олсон, аргыг нь олсон. Зүгээр л би гэдэг амбицыг л гарч. Бид болчих. Актемэ боддог, сумаа боддог, бага боддог, аймгаа боддог, улсаа боддог болчих. Би гэдэг юм яг. Би өчүүхэн нэг муу одоо байдаг л нэг хүн. Би яадсан яг энэ цөөн цагт энэ хар нийгэм дотор ийм хатуу үг сонсохгүй, ийм доромж үг сонсохгүй, ийм муу юм туулахгүй яаж явах юм гэж бодчих. Харин чи энийг даваад гарах тусмаа чи хүчрхэг болно, илүү ухаантай болно, илүү ууч өршөөнг болно, улам мундаг болно гэж бодчих. Гэхдээ бодох төдий наадсан зүгээр сэтгэл уужраад тэгэл нөгөө бигээл амбицтай хамаг юма дайчлаа шахаад байгаа юм чи байхгүй тавирал тэгэл ерөөсөө хүн чинь уужирчт юм билээ. Харин ч одоо миний гүтгүүлж байгаа, доромжлуулж байгаа, миний хэлүүлж байгаа, муулуулж байгаа бол баг хэрэг хөөе, баг байна. Цаан чи надаас мундаг хүмүүс яаж штэ гэж ботчих. Тэгэл уужраа авчих. Тэгэл өнгөрөх тэнхэл суучих. Та нар туршаад үзээрэй. Би бол өөрийгөө тэгжил одоо сүүлийн үед энэ гүтгэлэг доромжлог элдэн муу юмнаас бол өөрийгөө тэгжил авч гарч байна. Тэгээ 2 монгол ч гэсэн муудаад яах вэ яшиг. 3 монгол ч гэсэн дайсан болоод яах вэ яшиг зүгээр. Тэгээд бидний чинь нөгөө оюутан болоод гэр орноосоо ээж аваахаа өврөөс гарах үед ээж аав юу гэж загчээсэн. За миний хүү их сургуульдаа сайн сураад эрдэм ном сураад их орондоо хэрэгтэн болоод бусдтай олны дунд эвэйтэй явдгийн шүү л гэж тэгжил загчээсэн. Олны дунд хаач явсан газараа миний хүү эвэйтэй явдгийн шүү. Олонтой эвтэй явдгийн шүү. Аавын маань хэлжээс одоо ч ихэн сонсогд. Гэхдээ ер нь одоо бодоход яасан зөв сургаалуудыг хэлжээсэн. Ямар гоё сургаалуудыг хэлжээсэн. Тэгэд одоо өнөөдөр бол хүмүүсийн нэг ухар мөчөд болцсон. Аливаа зүйлийг ухамсарлах, олж харах, том зорилго, том хүрээ цараагаар олж харах, ухаарах, гүн ойлгох чадвар муу болцсон. Тарих оюуны потенциал IQ дордсон. Өдрөөс өдөрт унжээ. Яг энэ хэрээрээ хүн маш жижигхэн хүрээнд сэтгэн, маш нэмхэн гүн гүйхэн сэтгэн. Ухаарна. Тэр хэрээрээ ухаан сууж өгөх. Ухаан дэлэхгүй. Ухаан дэлэхгүй болохоор энэ сайхан сэтгэлүүд бий болох. Ер нь ийм их уужим хол хүрээ цараатай ухаанаас хүний сэтгэл их уужирдаг юм байна гэж би ойлгосон шүү. Хүний мэдлэг хэдий ч нэ одоо Улаанбаатарын дайны хүрээтэй мэдлэгтэй байсан хүн дараа нь Монгол улсын дайны хүрээтэй мэдлэгтэй дараагаар нь одоо Аз твийн дайны тэгээд дэлхийн дайны тэгээд Нарны аймгийн дайны тэгээд галактикийн дайны тэгээд цаашаа орчлонгийн дайны мэдлэгтэй бол тэгэхээр яах юм? Энэ уулын хаяанаас цааш тэнгэрийн хаяа байхгүй гэж сэтгэжсэн цаг монголчуудад саяхан шин. Тэгвэл манжийн дарангуулын дараа. Харин манжийн дарангуулаас өмнө бүх юм тэнгэртэйгээ холбогдсон. Орчлон хорвоогийн ингээр мэдчихсэн тэр 13 дугаар зуунд монголчууд дэлхийг түвшдэгсэн. Хэдий ч нэ өргөн мэдл байна. Төдий ч нэ том ажлыг хийж чаддаг. Тэрнтэй адилхан энэ тэнгэрийн хаяанаас цааш газаргүй нутаггүй уулгүй усгүй гэж бодож исэн монголчууд 21 оноос хойш ардын багшаар аав усыг заалгаад мэдлэг боловсролтой болоод ардын сургууль бий болоод ирэхин цаг. Хөөе, тэнгэрийн хаяанаас чинь цааш улс орон байдаг юм байна. Хөөе, дэлхий гэж байдаг юм байна. Гэдгийг мэдсэний дараа хөөе, Нарны аймаг гэж байдаг юм байна. Галактик гэж байдаг юм байна. Хөөе, цаана орчлон хороо гэж байдаг юм байна. Ингээд мэдлэгийнх нь хүрээ тэлхийн хэрээр яаж вэ? Сэтгэл нь томроод уужраад байгаа. Сэтгэл нь томроод уужраад байгаа. Тэгээд мэдлэг нь Нарны аймгийн дайдад очиж сэтгэл нь дэлхийн дайдад очисон хүн бол дэлхийн хэмжээний амжилт гаргаад байна. Тэгээ монголчууд их уужим сэтгэлтэй байсан тэр өргөн цараатай мэдлэг байж. Тэр мэдлэгээ дагаад сэтгэл нь нөгөө тархинд байгаа бүхэн сэтгэл зүрхэнд орно шүү. Тэгэхээр тархины тэрэг цараатай мэдлэг зүрх сэтгэлд шилжчихээр